За эхлээд энийг харъя. За C-ийн квадрат бол байдаг гэж байна. За хамгийн сүүлийн гишүүн бий 9 нь болохоор 3-ын квадрат. За тэгэхээр голынх нь гишүүн 2-ыг үржих нь C үржих нь 3 нэмэх нь гээд энэ нөгөө 6C-нд гарч ирж байна гэх. Тэгэхээр ингэж бичиж болно. За энэ бол нийлбэрийн квадратын томьёо ёсоор C дээр нэмэх нь 3-ын квадрат бол. За яг үүнтэй адилханаар 2 дугаар язгуурын дотор хэлбэл C квадратаас хасах нь 2-ыг үржих нь C үржих нь 8 болно. За энэ бол нэг 16C гэсэн үг. Нэмэх нь 64 гэдэг бол 8-ын квадрат. Эндээс энэ бол C-гээс хасах нь 8-ын квадрат гэж болно. За тэгэхээр манай бодлого бол юу болох вэ гэхээр язгуур дор C дээр нэмэх нь 3-ын квадрат. Нэмэх нь язгуурын дор C-гээс хасах нь 8-ын квадрат. За өмнөх болгон дээр бол тайлбарлсан. За тэгтээ дахиад тайлбарлая. Язгуур дор А-гийн квадрат гэдэг бол А-тай тэнцэхгүй, А-гийн модультай тэнцэн. За энийг маш сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол энийг мэдж гэнэ үгүй юу гэдгийг шалгаж байгаа л бодлого. За тэгэхээр энэ бодлого болохоор эхнийх нь C дээр нэмэх нь 3-ын модуль гэж гарч ирнэ. За арийнх нь болохоор C-гээс хасах нь 8-ын модуль гэж гарч ирнэ. За модуль гэж юу вэ гэхээр хэрвээ тэр модулийн дотор талд байгаа илэрхийлэл нь за тэр А нь тэгээс их байх юм бол шууд өөрөө гарч ирдэг. А тэр нь тэгээс бага байх юм бол өөрөөр хэлбэл А нь өөрөө хасах тэмдэгтэй байх юм бол урт талд нь хасах тэмдэг тавиад хасахыг нэмэх буюу нэмэх болгочихж байгаа юм үйлдэл гэл. За тэгэхээр энийг харъя. Энэ маань нэмэх байх уу хасах байх уу? Ийм байх уу, ийм байх уу гэдэг шалгана гэсэн үг. За бодлогын нөхцөл дээр бол ингэ өгсөн байгаа. C нь хасах 3-аас их. Хасах 3-аас их тоон дээр 3-ыг нэмэх юм бол үргэлж нэмэх гарч ирнэ. Энэ бол үргэлж нэмэх. Нэмэх байна гэдэг чинь энэ нөхцөлийг биелүүлж байна гэсэн үг. Энэ нөхцөлийг биелүүлж байна гэдэг чинь шууд энэ нь өөрөө гарч ирнэ. Тэгэхээр бид нэр ингэ бичиж болно гэсэн үг юм байна. C дээр нэмэх нь 3. C дээр нэмэх нь 3 нь үргэлж тэгээс учраас модулийн тэмдэг нь шууд байхгүй болчихно. За харин 2 дугаархыг харъя. Энийг харъя. C бол 8-аас үргэлж юу вэ? Бага буюу тэнцүү. Ийм байгаа тооны хувьд бол энэ үргэлж хасах гарч ирнэ. Хасах юм уу? Эсвэл тэг гарч ирнэ. 8-аас бага тооноос 8-ыг хасах юм бол тэгээс бага болох нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр энэ нөхцөлийг биелүүлж байна гэсэн үг. Энэ нөхцөлийг биелүүлж. За тэгвэл ийм байгаа нөхцөлийг биелүүлж байгаа модулоос гаргахын тулд тэр юмныхаа урт талд нь хасах тэмдэг тавина. Өөрөөр хэлэх юм бол C-гээс хасах 8 гэдгийнхаа урт талд нь хасах тэмдэг тавина гэсэн үг. Ийм бол. За тэгээ энийг чааш нь үргэлжлүүлэх юм бол за C дээр нэмэх нь 3 байгаа. Хасах нь C нэмэх нь 8 болоод тэгээд энэ нэмэх C нь энэ хасах C-тэйгээ устдаад 3 дээр 8-ыг нэмээд 11 гэж гарч ирнэ. За тэгээд бидний илэрхийллийн утга 11 байна. За дахиад хэлье. Энэ маш чухал дүрм. За энийг модуль гүйцснээс болоод зөндөө олон бодлого буруулна. Зөндөө олон бодлогон дээр оноо алдна гэсэн үг.